Энэ хууль бол бидний одоо дараагийн 4 жилийн хугацаанд хийх том бодлогын ажлын нэг хэсэг байна. Үндсэн хуульд оруулсан шинээр оруулсан нэмэлт өөрчлөлтийн нэг асуудал бол хот төсөхийн хөгжлийн асуудлыг бол авч үзсэн. Одоо засаг захиргааны нүтгэсрийн нэг түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл ер нь бол ирэх 7 хоногоос ингээд хөдлөө явуу гэж тооцож байгаа. Энийн араас нийслэл Улаанбаатар хотын тухай хууль, хот төсөхийн эрх зүйн байдлын тухай хууль зарим бусад салбар хуулиуд дагалдаж өөрчлөгдөнө. Хэлц хэсгийг ярьж байна. Хэлц хэсгийг бол дэмжиж чинь. Гэхдээ энд асуудал байна. Энэ дотор Улсын хурлын засгийн газрын бүрийн эрх гүйцэд хот байгуулалтын асуудал ирсэн төрийн захиргааны төв байгуулгын чиг үүрэг, хот байгуулалтын асуудал ирсэн төрийн захиргааны байгуулгын чиг үүрэг, аймаг нийслэлийн урлын чиг үүрэг гэж хэлсэн. Засгийн газрын гишүүний бүрийн эрх маань хаана байна вэ? Манад ер нь нэг юм буруу юм бол чиг үүрэг гэдэг бол юу хийх юм бэ гэдгийг заадаг. Бүрийн эрх гэдэг бол ямар эрх үүрэгтэй юм бэ? Чиг үүргийн дагуу. Ер нь бол энэ яам гэдэг чинь бол манайх яамны сайд байхаа болцсон шүү дээ. Сайдын яам багхгүй юу? Сайдын газар юм бол сайдд нь бүрийн эрх нь байдаг, яамд нь чиг үүрэг байдаг байхгүй юу? Тэгээ энэ дотроос онцлох юм бол хот байгуулалтын 33-ийн 1-ийн 7-д хот байгуулалтын асуудал ирсэн засгийн газрын гишүүдтэй төв зөвшөлдсөний дагуу аймаг нийслэл хотын ерөнхий архитекторыг 6 жилийн хугацаанд томилох гээд хот байгуулалтын асуудал ирсэн төрийн захиргааны байгууллагын чиг үүрэгт дотор оролцсон. Гэхдээ энэ чинь ингээд нэг яамнаас тусдаа нэг агентлаг байх нь байна. Одоо бодвол барилгын хөгжлийн төвийг хилж байгаа юм уу? Нэг тийм байгууллага. Тэр нь одоо ингээд хотын ерөнхий архитекторыг нийслэлийн архитекторыг тавих нь шүү дээ. Улсын зэрэгэлтэй хотын одоо амин сүнс нь юу юм бэ гэхээр ерөнхий инженер, ерөнхий дендрологч, ерөнхий архитектор өөрөө мэддэг байхгүй юу? Ялангуяа болс сүнсний бодлогын хөвч гэсэн. Тэг ингээд бүр сайднч, сайд нь одоо хинтийгээ зөвшөлдсөн гэхээр зэрэг өөрийнх нь нэг агентлагтай зөвшөлдсөн гэж байгаа байхгүй юу? Доороо ийцэн өөрөө шууд удирддаг. Энд ч одоо ийм шин хандлага уу? Зөвшөлдсөхгүй шүү дээ. Сайдтай өөрийнх нь агентлаг ярьж байгаа бол тэрэн дээрээ тулах юм бол энэ чинь шууд захирагддаг этгээдтэйгээ зөвшөлдсөдгөө танилцуулна, санал болгоно гэсэн ийм аягаар явна шүү дээ. Хинтээ зөвшөлдсөдгийг гэхэр чинь ижил эрхтэй, эсвэл дээд эрхтэй багтаамжтай тэр ажил албан тушаалтантай баг ингэж зөвшөлдсөн шүү дээ. Энд асуудал гарах нь Улаанбаатар нийслэл Улаанбаатар хот дахин Эрдэнэт бол ерөнхий архитектор өөрөө мэддэг байх хэрэгтэй. Энд чинь бусад явуутаа уйлдж байгаа байхгүй. Манайд одоо ерөнхий инженер нь хийх хэрэг байхгүй. Хотын мэрэгжлийн удирдлага алдагдсан. Хотын ерөнхий архитектор бол маш чухал шүү дээ. Өнгөрсөн жилүүдийн Улаанбаатарыг зэрэмдэглэсэн газрын мапын нэг юм бол ерөнхий архитекторыг өөрсдийн мэдлэлтэй байлгадаг. Заримийнх нь яриа байгаа шүү дээ. Тэнд парламентод нийслэлийн захиргааны байранд асуудал шийддэг юм шүү. Би шийдтгийг ингээд яриад суулжсэн, тойроо суулжсэн хүмүүс байгаа шүү. Хиний гэрийн гадаа зам очуулах уу? Яах вэ хөө? Хаан барилга барих уу? Одоо энэ Улаанбаатарыг харалтад дуул авилгалын энэ тийм доочин цоочин барилгатай. Хин хэдэн онд өгсөн ингээд авилгалын түүх бол манай энэ Улаанбаатарын барилгын түүхээр харагдаж байна. Дизайн эдгэрч гэсэн одоо ингээд хот бол өөрөө дизайна, архитектор архитектура өөрөө шийдэх хэрэгтэй байхгүй юу? Эн чи ингээд бусад юм даа нэлээ. Одоо ерөнхий дендрологч гэдэг юм уу? Ерөнхий инженер гэхээр одоо яах юм? Бусад одоо яамтай. Ингээд яамдууд хотын том улсын зэрэгэлтэй хотуудынхаас ингээд тастад хуваагаад авчих юм уу? Баахан дүрм журм стандартаа угаасаа нормативоо өөрсдөө тогтоож шүү дээ таав. Тэгээ энэ дотор ч том зөрчил үүсэх нь байна. Одоо сая нийслэлийн төсвийг одоо ингээд сангийн аав нь тастад аваад ингээд танаа хайчихсан 340 тэрбум төгрөгөөр Улаанбаатар хотын орлого тасарцсан юм. Ирэх жил 125 тэрбум төгрөгийн үрдөө орох гэж байна. Тэгэхэд ингээ араас нь дахиад энд нэг цавчаа ингээ явж байгаа байхгүй. Энийг бас хэр За 85 дугаар микрофон дээр Мөхөөдөр сайд хэрвэлээ. За Сүхбаатар гишүүний асуулт хэрвэлээ. Юу таны өнгөрсөн хугацаанд жишээ нь Улаанбаатар хотод дээр төлөвлөлтийн асуудал бол яаж алдагдав? Асуудал юу байна гэж асуудлыг толгуурлаад бид хүн төрийн захиргааны байгууллага нь холбоотой салбарын сайдын зөвсөлчөд ерөнхий архитекторыг томилсон нь орон нутгийн удирдлагуудаас одоо хараат ус мэрэгжлийн байлгалыг зарчмаар тусгасан. Нийслэлийн санал бол орон нутгаас ирнэ. Өнөөдөр бол нийслэлийн засаг дарга ерөнхий архитекторыг томилж байгаа. Яг үндсэндээ амьдрал дээр томилгдсан хүнийхээ үнэс гарч чаддаг л байна. Наймгийн төвч байна, дархамч байна, Улаанбаатарч байна. Энийг мэрэгжлийн болгоё хийж байгаа. Тэр хүний томилгоо нь босоо байгаа 6 жил байвал мэрэгжлийн хүмүүсүүд нь байгаад энэ хот төлөвлөлтийн ерөнхий юмнуудаа авч явуул гэсэн зарчим бид хүмүүс оруулж гисэн баг.
Улаанбаатар гишүүнд 1 минут үгээ. Би яг юу нэг ойлгож ин л да. Өмнөх ингээд юмар бол орон нутгад бол ихтгэл алдсан юм бол би хариуцсан ажил хийдгүү. Нийслэлийн өдрлгүүдийн асуудал дээр бол нам хамаа авахгүй шүү дээ. Асуудал бол байсан. Тэг яам нь бол татж авахтаа өөртөө авсан байдлаар биш агентлагтаа шилжүүлсэн байдлаар шийдэх гэж. Ингээд шийдэл бол чадах уу мөнх батар сайда. Одоо бид нар ч хотыг арай өөрө өдрдгийгээд олон түмэн чинь том ихтгэл өгцөн. Тэг нийслэл Улаанбаатар хотын тухай хувьд араас нь гарна шүү дээ. Хот тосхны хэрэгцүү байдлын тухай. Сүүлийн хуйлууд нь бол хотоогалтын тухай хууль яг одоо биш л дээ. Нэгжийн хууль, саяны хэлдэг хуйлууд. Тэгээ яг ер нь бол аймаг зэрэгэлтэй хотууд бол таарч байгаа. А Улаанбаатарыг шууд яам өөрөө ингээд хотын архитекторын асуудлыг шийднэ гэвэл яг өнөөдөр бол би бол энийг нь дэмжиж чадахгүй л байна. Бид өөрөөр явъя гэж байгаа. Засъя гэж. Гэтэ сайдд өчхөөр энэ засагдах уу, агентд өчхөөр тэр тусмаа. Ийм л асуудал байгаа байхгүй энэ. За, оюун ч юм гэшүү. За, хот байгуулалтын тухай энэ хуулийн шинжилсэн найруулгыг хилцэх нь ол зүйтэй.